За сайн мэцхан хүүхдүүдээ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Синхрон 23 дахь хичээл эхэлж байна. За тэгэхээр энэ удаагийн хичээлээр бол бид цахим бичвэрийн онцлогийн талаар судална. За мөн цахим бичвэрийн онцлог нь юу юм бэ гэдгийг мэдэх зорилготой ийм хичээл байна. За цахим бичвэр гэж юу хэлэх вэ гэхээр бол компьютер ашиглаад монгол бичгээр төрөл бүрийн эхийг бичгийг бол цахим бичвэр гэж нэрлэнэ. За тэгэхээр цахимаар бичиж сурахын ач холбогдол нь юу юм гэхээр бичиж сурснараа үндэсний бичгээр харилцах боломж бүрдэнэ. Түүнээс гадна найз нөхдөдөө зориулаад захидал бичнэ, дурсамж бичнэ, талархлын бичиг үйлдэх ийм чадваруудыг бол эзэмших бүрэн боломжтой юм аа. За цахимаар бичихэд бол хэрэглэгдэх техник хэрэгслүүд бидэрт шаардлагатай тийм ээ. Тэгэхээр суурин компьютер, ноутбук, MacBook, лаптоп, таблет, гар утсууд бол ашиглаад бид бүхэн цахим бичвэрийг бичих бүрэн боломжтой байдаг бахнэ. За цахим бичвэр бичихэд бол шаардлагатай үйлдлийн систем бол шаардлага чухал тийм ээ. Тэгэхээр Windows үйлдлийн системийн Vista болон 7, 8, 10 тэр хувилбарууд бол монголчээр бичих тийм нэмэлт тохиргоотой бүтээгдсэн байдаг гэсэн. За дэлгэцээр цахим бичвэрээр бичих фондуудын хэлбэрүүдийг бол харуулсан байна. За тэгэхээр цахим орчинд дэлхийн өнцөг булан бүрээс хүмүүс хоорондоо буюу Unicode буюу тийм нэгдсэн кодчлын стандартын тусламжтайгаар харилцдаг. Тэгэхээр цахимаар бичихын тулд Unicode font, Unicode бус font гэж байдаг байхan тийм ээ. За тэгвэл энэ хоёрын ялгааг дараах бичлэгээс сэтгүүлээ тодруулж үзье. Unicode стандарт ба үндэсний бичгийн фонт. Бичиг үсгийн цахим орчны хэрэглээ. Цахим орчинд дэлхийн өнцөг булан бүрээс хүмүүс хоорондоо Unicode буюу нэгдсэн кодчлын стандартын тусламжтай харилцдаг. Unicode гэж юу вэ? Цахимаар бичиж буй үсэг тэмдэгтүүд нь компьютер ухаалаг гар утсанд код болон хувирдаг бөгөөд үүнийг Unicode стандарт гэдэг. Энэхүү кодчлын ачаар бидний хэрэглэж байгаа төхөөрөмжүүдэд мэдээлэл ямар нэгэн ялгаа зөрүүгүй харагддаг юм. Unicode-ийн ялгаа. Монгол кирилл үсгийн Unicode стандартыг хэрэглэхээс өмнө Arial mon зэрэг фонтыг хэрэглэж байлаа. Монгол гэдэг үгийг Arial mon фонтоор бичихэд ийм хэлбэртэй харагдана. Учир нь Unicode-ийн бус фонт юм. Харин Arial фонтоор бичихэд Монгол гэж бичсэн нь ийхүү харагдах болно. Өнөөдрийн байдлаар дэлхийд дахинд Unicode стандартад орсон 240 гаруй бичиг үсгийг хэрэглэж байна. Эдгээр бичиг үсгийн дотор манай монголчуудын үндэсний бичиг буюу монгол бичигч багтаж байгаа билээ. Үндэсний бичгийн фонт нь Unicode-ийн болон Unicode-ийн бус хувилбаруудтай. Та үндэсний бичгийн Unicode-ийн фонтоор бичвэл дэлхийн хаанаас ч чөлөөтэй харилцах боломжтой. Үндэсний бичгийн Unicode-ийн фонт бол Mongolian Byte фонт юм. Сонирхолтой хэлэхэд монгол бичиг бол дэлхийн бусад бичиг үсгийн дотроос дээрээс доош баруун гар тийш чиглэл бичдгээрээ онцлогтой. Та бүхэнд үндэсний бичгээр бичиж байгаа жишээг үзүүлье. Тухайн үсэг нь үгийн эхэнд, дунд, адагт орохоос хамаарат хэлбэр нь хуурч байдаг. Түүнээс биш үгийн эхэнд, дунд, адагт орох тусдаа хувилбар гэж байхгүй юм. За тэгэхээр хүүхдүүд та бүхэн компьютерийн гарын драйверыг ямар ч байсан төвчтэй томруулж зурна. За мөн товч бүрийг зураад дээр нь буй латин үсгүүдийг ч гэсэн тэмдэглэнэ. За ямар учиртай вэ гэхээр дараа 7 хоногт бол хэдүүлээ синхрон хичээл дээр өөрөөр хэлбэл монгол бичгээр цахим хэрэгсэл дээр цахим бичвэр бичих ийм дадлаг хичээл бол хийх юм аа. Тэгэхээр хүүхдүүд та бүхэн компьютерийн гарын драйверыг төвчтэй ямар ч байсан зурж бэлтгэх нь шүү. Ингээд анхаарал хандуулсан хүүхдүүд та бүхэндээ баярлалаа. Хичээлийн дараах сорилоо хийж илгээгээрэй.